Бүтээлийн нэр бол энэ бисрэг жоохон бүтээл хэмжээний хувьд бол зүгээр энэ бүтээл юу илэрхийлэх гэсэн их лээ зэрэг би энэгээр миний энэ хөгжмийн хиллэг бол манай одоо Монголын байгаль Монголын газар нутаг бол их хэмжээгүй том одоо тэгээд Голландас бол одоо бараг 20-30 дахин том нутагтай газар манайд бол хангай байна уул ус байна говь элсэн цөл байна. Тэгэд энэ би өөрөө говийн элсэн цөлийн хүн. Тэгэхлээр зэрэг говийн элсэн цөлийн тэр байгалийн хөг аялгауг тэр элсэн цөлд байдаг улсууд ард түмний хөөмилдэг, хуурддаг тэр элементүүдийг ашиглаад Европ хөгжмийн хөг интонацтай хойлоод тэгэд ер нь нэг л орчин үеийн хөгжмөд хэрв гой манхан элс гэж байдаг бол ингэж л одоо дуграад л одоо халуун наранд одоо нэг ийм нүргэлсэн ийм тал байхтаа л гэж би дүрсэлж өөрийгөө хөгжим хийлээ хэлж байгаа юм. Бонкс, тамбур, бонкс, яа. Ареки. Манай хоёр урдж байна. Окей. Цифр 4. Я та та ра хе хе хе. Пуп. Окей. Окей. Штрих. Окей. Ja. Es hier zegt nu gebruikt het woord filt, dus dat is weer wat anders. Filt, ja, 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 ja. Filt, ja, ja. Давтагдаж энэ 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 дуугарч байх ёстой. Аа. Энэ бүтээлд оролцооч гэсэн надад их сонирхол төрүүлсэн. Ер нь Гаудмисийн фестивалд би нэг оръё. Яг энэ стилээр Монголынхон одоо хөөми морин хуурын хөг аялыг энэ орчмын хөгжимтэй холилдуулж ингэж илэрхийлж Европын хөгжим сонсогчдод сонсгоё гэсэн одоо нэг тийм сэтгэл төрөөд анхудаа энэ хүний захиалгаар би энэ бүтээлээ төрөвсөн. Одоо тэгээд өөрөө сонсоогүй байна. Яаж дуурах нь вэ? Голландын хөгжимчд надаа яаж тоглож өгнө вэ? Өдөрдөөч яаж тэр нэг төмний хүртэл болгох нь вэ? Энэ надаа бас их сонирм байна.
Ze hebben, ik vind het vooral heel mooi hoe het instrument en de zang, hoe dat samen gaat. En hoe ze naar elkaar toe groeien, dat is fantastisch. Heel mooi. Nou zie ik waarom het ook een paardenviool heet. Dat heb ik pas gezegd. Өнгөрсөн 2003 оны шинэ үгжмийн фестивалийн бичлэгүүд одоо материалуудаа танилцсан, сонссон. Тэнд хятадын хөгжмийн зохиолч байна, галандын хөгжмийн зохиолч байна, одоо тайваны хөгжмийн зохиолч байна. Зүгээр энэ бол их харьцангуй ойлголттой. Одоо энийг одоо их хүлээн авахгүй, энэ их тийм эвгүй байна, энэ болж байна гэж хэлэхэд бол хэцүү. Би бол дүгнж хэлж чадахгүй. Тэр нэгэнтэл тэр одоо хөгжмийн зохиолч гэж хүлэн зөвшөөрлөгдсөн композитор, композитор тэрийг бичсэн учраас бид нэр сонсгол ихтэй. Тэр бол тэр хүний санаа. Тэгвэл бид түр ерөнхий их тийм одоо консерваторийн хөгжмийн зохиолчийн ангид төгссөн адилхан бидэнд бол суур тийм одоо мэдлэг боловсрол байна. Сонгодог хөгжмөр бичдэг учраас яг ийм шинэ үеийн хөгжмөд одоо ингэж орох юм бол биднэрт харин ч амархан. Бид нар бол зүгээр бас нэр юугаар бодож урсгалаасаа салахгүй байгаа болохос шүү дээ. Биднэрт бол тэр симфон хөгжмөөс тасалж жаахан хөгжмийг аваад нэг цохиур хөгжмөд гол оруулаад хаяа нэг лимп флейт оруулаад тэгэл энэ тэнд нь юм хийгээл ингээд зүгээд хийчих юм бол биднэрт харин ч амархан юм шиг санагдаад байна. Тэгтээ зүгээр миний хийсвэр ойлголт. Зүгээр би яг баталж хэлээгүй. Харин ч амархан юм шиг санагдчихэ. And the piano. Piano. Okay. La. Or. Хар цагаан бүгдээ. Тэгтээ би зүгээр энэ тэнд ингээд тав дуургаад, төмөр дуургаад ориллоо. Одоо энэ тэнд фикрийн ингийн гэж байгаа юм биш. Гэхдээ энэ бол бодлоготой бас их сериоз, бас их айхтар хөгж юм. Тий, санаа зүйл эхлээд өнгөрөх хэрэгтэй. Ямар санаагаар хийсэн, ямар бодлоготой тийм байна. Юу дүрслэх гэж байна? Тэмээ симфон зураглал байх юм уу? Эсвэл ийм их философийн хөгжим байх юм уу?
эсвэл хоолоо арилоод байх юм уу тийм ээ. Энэ бол бас л нэг урсгал. Бид нар энэ урсгалыг сөрж зогсох хэрэггүй. Бид нар хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Зөвшөөрөхөөс гадна бид нар одоо бидний үеийн уран бүтээлчд оролцох хэрэгтэй өөрөө. Одоо үгүй яа. За. Wat ik verwacht bij de gedeeltes die heel ritmisch zijn en die wat sneller gaan, geen probleem. Goed een tempo te het ritme te kiezen als zodanig. Geen probleem. Wat betreft samenspelen. Snel, snel is makkelijk. Goed dan maar gaan jullie. Om samen. Langzaam. En meer vrij. Veel moeilijker. Veel moeilijker.